Өглөөний мэндийн хөргөө үзэгчдээ амралтын өдрөө аяд тухтай сайхан эхлүүлж байна уу. Тэгэхээр өглөө бүхэн үзэгч та бүхэнд шинэ зочдыг уулзуулдаг кофе юу цайвын ярилцлага маань студид эрхэм зочтой урьснаар үзэгч та бүхэнд хүрэх гэж байна. Өглөөний мэндийн хөргөө. Хаяа саймаас. Өглөөний мэндийн хөргөө. Сайханаа. За. Тэгэхээр үзэгч та бүхэнтэй одоо мэдээлэл солилцохоор Японы алдарт тогооч Юка хүрэлцэн ирсэн байна. Тэгэхээр Юкагийн хувьд за монголчуудад зориулсан хүнсний ногоо хоолны номны зохиогч байгаа. За орчуулагчаар цэнцэр ирсэн байна. За хүрэлцэн хүлээж авсанд баярлалаа. Баярлалаа. Юкагийн дараатай гоо саймаас. За тэгэхээр хоол гэдэг зүйлийн талаар маш том ойлголт тийм ээ шинжлэх ухааны үндэслэлтэй бие махбод одоо оршин тогтнохын үндэс нь мэдээж хоол тийм ээ хооллолт байдгаа. Тэгэхээр хамгийн гол нь одоо хооллолтын зөв хэм маягт шилжих цаг болжээ. Одоо суурьчмал одоо хэм маягт шилжсэн тийм ээ хөдөлгөөний дутагдал болоод за хооллолтын тухайд маш олон сонголтуудтай болсон учраас хооллолтын талаар ярихгүй өнгөрч болохгүй гэдгийг бас цачин маань нэвтрүүлгийн эхэнд ярьж байсан. Тэгэхээр намын зохиогчоос асуух гээд байна л да тийм ээ. Яг эрүүл зөв хооллолт, хоол хүнсний талаар үндсэн ойлголтыг эхлээд өгөөч ээ гэдэг. Япари нингэн га кинко те ику тэмэни ва шокучи тои но ичибан дайжи на моно нано де конкай ва ичибан сайшо ни дэсне минасан ни соно кинко но шокучи, кинко но шокучи ни тори ката тои но ва донна моно нано ка ни цвите ошете кудасай. За, хоёр зочныгоо кофе гороо дайлж байгаа. Кофе анаа гэдэг. Кофе гомгоо ярилцъя. Кофе нами нагара юккури ханаштай кимашо. Бид одоо арсан зочин болгоно кофе цайгаар дайлаад ярилцлага эхлүүлдэг. Тэгээ асуултаа төрүүлээ тавьчлаа. Бангуми юу ама кофе то коча тоо юу намайн бангуми дэ китэ курэта окьяксан ни кофе то коча даши нагара юккури то ханасу бангуми нан дэс дэ ма кофе дасу май ни ма шицумон шите шимасу нан дэс кедо онегай шимасу. Даши га монголу ни китэ биккури шита кото ва тотэмо кавайте иру そして寒いところで植物にとってとても厳しい場所だということです。で、あはと、モンゴルで гайхсан зүйл маань юу вэ гэхлээр Монгол их хүүтэн тийм маш их хуурай уур амьсгалтай орн байсан. Тийм болохоор одоо Монголд ургаж байгаа ургамал ялангуяа хүнсний ногоо ургах гэд нэлээд хэцүү орчин юм байна да гэж ойлгосон. その厳しい自然の中で育つあの栄養のたっぷり入ったでも人が食べても美味しくない植物を動物が食べて動物の体になってお肉になって人が食べるとこれが本当に素晴らしいなと思いました。あ、ホウトンで ургаж байгаа ургамал бол хэр бодсоор баялаг тийм ургамал байдаг. Тэгээд монголчууд ярьдаг нь болохоор мах их иддэгээ. Тэгээд яг хүүдэнд ургасан одоо энэ зэрлэг байгалийн өвс ургамлыг тэр мах маань идээд тий мал маань илээд тий тэгээд тэр малын махараа хоолдог болохоор бид нэр бас тэр ургамлын эрдэс бодисыг авдгаа гэж ярьж байгаа сонссон. Шокубуц га икра карада ни то иттемо モンゴルで植物しか食べなかったら食べるものがありません。植物しか食べなかった。食べなかったら食べれるものがないと。食べれるものがない。肉以外に。うん、肉がほとんどでしょ。植物だけを食べようと思って。食べてから生きていけないと。Тэгээд монголчууд маань мах их ийддэг. Гэхдээ зөвхөн ногоо идээдээ зөвхөн ногоо иддэг хүн одоо яагаад тэгэхээр ногоо маань бие дэхсэн учраас зөвхөн ногоогоор хооллыг гэхээр яг идэх ногоо маш цөөхөн байдаг. Идэх ногоо тий сонголт цөөхөн ер нь идэх юм болдоггүй гэж хэлж байна гэж байна. Одоош маань Монголын нэгтээ хэцэж нөө нэг нь ойсоо нь скок ишгэдэ өрөшгө. Дайски. Тэг маш ирээд хоньны мах ямар их сайхан амттай байгаад гайхсан. Үнэхээр гайхсан. Тэгээд маш их баярсан гинэ Монголд идэж үзсэн хоньны мах. Үнэхээр сайхан амттай байсан. Их баярлалаа. Юкогийн манд хувьд за Монгол дахь тийм ээ Японы элчин сайдын яамд тоогоочор ажиллаж байсан гэсэн. Тэгээд за ажиллах хугацаанд дуусаад нутаг буцахдаа монголчуудыгаа одоо эрүүл зөв хооллосоо одоо эрүүл мэндийн одоо өвчлөх гол үндсэн шалтгаан нь хооллолттой маш холбоотой юм байна гэж бодсон гэсэн үгнээс тухайн номыг гаргасан гэж бас ярьж байсан. Тэгэхээр ер нь хүн бидэл хэрэгтэй те шимт одоо тижээлтэй эслэг өндөртэй хүнсийг сонгохдоо юу төлхөө анхаарах хэрэгтэй гэдгийг магадгүй Монголд яг тэдгэрийг орлох хоол хүнс нь юу төлхөө байна вэ гэдгийг анзаарсан тухай тас асууя.
ゆこさんがモンゴルで、コーテル料理人として活躍されてて、まあ、人気が終わって帰ったわけなんですけど、帰る時にモンゴル人が野菜不足で野菜あまり食べていないということにちょっと心痛かったということなんですね。で、この本も作ったわけなんですけど、やっぱりモンゴル人は今から、食事する時健康のものを食べるために何を一番気をつけないといけないのでしょうか。それ一番心が痛かったこととモンゴル人にこの本を通して伝えたかったことは何でしょうか。私がモンゴルの人たちに一番伝えたかったことは、お肉と一緒に、お肉もいいけど野菜もねという食事のおすすめです。би одоо Монгол дээр ажиллаж байхдаа одоо Монголын хоол хүнсний ногоо болон Монголд байгаа мах те ямар хүнс байгаа гэдгийг одоо судалж хоол хийхдээ одоо монголчуудад хамгийн их зөвлөхийг хүссэн зүйл мэнь махтайгаа хамт завл ногоо идэрэх гэдгийг зөвлөхийг хүссэн байгаа. なぜかというと、お肉とかあと穀類、さっき言ったお米や小麦粉といったものは体のエネルギーになります。そして体の材料にもなってくれます。でも体にいらないもの、良くないものを外に出したり、まあ、体から外に出したり、体の中に入ってしまった悪いものを壊したりとかする薬のような役割をしてくれるのは野菜や果物の力がとても大きいのです。で、やがて махнаас гадна ногоо идэх шаардлагатай вэ гэхээр мах болон гурил бол биеийг бүтээдэг, биед энерги болдог зүйл. Гэхдээ биеэс нөгөө хэрэггүй зүйлийг, хорыг, ялгатсуудыг, тэгээ хэрэггүй зүйлийг гадагшлуулах шаардлагатай байдаг. Энгийн тулд одоо хүнсний ногоо жимс идэх шаардлагатай байдаг. Соштэй 昔の暮らし方、草原での暮らしだったら夏に冬につけた肌の下にある油の下着、体を冷やさない下着が夏の間には溶かして脱ぐことができたけれど、今は一年中お肉を食べるようになり、アルコールを飲むようになり、運動少なくなってきたので、その油が新しいものに変わることがなかなかできないということが病気の大きな原因の一つではないかと思います。би одоо Монгол дээр ажиллаж байхдаа одоо монголчуудын хоолтын талаар ажиллахад төрсэн сэтгэл юу байсан бэ гэхлээр, монголчуудын уламжлалт амьдралын хувьд болохоор хоолны баланс их сайтай амьдрал байсан байна гэж ойлгосон. Ягаад тэгэхээр монголчууд маань 100 ерөөсөө мах иддэг, дандаа цагаан иддэг, хүүхдийн үед мах иддэг тийм байсан. Тийм болохоор мах идэж те одоо арьсан давхрынхаа доор одоо өөх хөрөнгөлсөн өөхөө 100 бол ингээд тайлуулж цэвэрлдэг тийм баланстай хоол хүнс хэрэглэдэг байсан байна. Гэтэл одоо болохоор жилийн дөрөв үйлрэл мах иддэг болсон болохоор тэр өөх хайлахгүй цэвэрлэгдэхгүй болсон байгаа юм байна гэж харсан. 私は大好きなモンゴルの人たちが高血圧、あと心臓、心筋梗塞、あと脳のところの血管が詰まって脳梗塞、心臓とか脳とかね、それと高血圧とか血の周りに血が濃くなってるんだなっていうことね、その病気と、あと食べ物の通り道のがん、これが大変多いことにとても胸が痛みました。Тэгээд Монголд би олон найз нөхдөдтэй болсон. Тэгээд найз нөхөд танилуудаа харж хахад ер нь даралт ихсэн, цус харвах тийм өвчлөл ихтэй, нөгөө цус өтгөрсөнтэй холбоотой өвчлөл маш их. Тэрнээс гадна хоол хүнстэй холбоотой одоо ходоодны гидсний гихмит олон өвчлөл, ходоодны хорт хавдар ч юм уу тиймэрхүү зүйл айгүй их монголчууд өвдөж байгааг өөрөө нүдээр харсан. 野菜をなかなか手に入れることができないモンゴルでは、ビタミン剤、あと病気になったら薬を飲むということが多いかと思うんだけれども、одоо мах их түлхүү идээд ногоо бага иддэг монголчуудын хувьд одоо бага ногоо идээд байгаа витамин авч чадахгүй гэдэг үднээс витаминууд их уудаг, хэрэв өвдчих юм бол им уудаг гэж би ойлгосон. Тэмүү それはその病気しか治さないし、そのビタミンしか満たしてくれません。野菜だったら一つの野菜の中にいろんな栄養素が入っています。
そしていろんな病気を予防してくれたりするんです。じゃあ、ウトロゲイムオーヒンボル、ズフントハウチニゲティン、あ、ヤマニングヴィトミンヒルテゲット、ヴィトミンオーヒンボル、ズフントヒルヴィトミンアサウン、あ、キテ、ノーイティンボル、ノーオーヴィトミンアスアトン、ミンラスバラオーセントリーツペツウツテ、ウニビティステ、マシオーセントリー、ノーマスアフトロン、アティエマシオーセントリー、ウチノス、ウチツンセリチャプタベティ、ノーイティンボル。モンゴルの幸せのために私の知っている野菜の知識が役に立つんじゃないかなと思いました。そして私が3年間大使館で仕事をしていた時に私がお使いした高岡大使が野菜が大好きな方だったので、この野菜の少ないモンゴルでとても苦労したことがみんなの役に立つと思うととても嬉しい気持ちです。Би бол Монголд Японы элчин сайдын яамны Такаока гэдэг элчин сайдын тоогоор 3 жил ажилласан байгаа. Тэгээд намайг ажилладаг байхад байсан сайд маань болохоор маш тийм эрүүл холтон дуртай, байнга ногоо идэх дуртай хүн байсан. Тэгээд Монголд ирээд би одоо сайдтай маш сайн хоол хийхин тулд те олон төрлийн ногоог судалсан. Тэгээд үнэхээр одоо ногоо багтаа байсан болохоор надад тий тухай үйлчилсэн байсан. Гэхдээ би тэр Монголд одоо олон төрлийн ногоо судалснараа тэр одоо өнөө хүртэл ногоогоор олон төрлийн хоол хийсэн энэ мэдлэгээ одоо найзууд болсон энэ монголчуудаа ямар нэгэн хэмжээгээр тус болох мэдээлэл хүргэх боломжтой юм болов гэж бодсон. Тэгээд энэ ногооны талаар тий өөрийнхөө өнөө хүртэл мэдсэн зүйлээ өнөө хүртэл үзсэн туршлагаа нэг ч гэсэн монгол хүнд хүргээд нэг ч гэсэн монгол найз минь ирүүл байх тийм мэдээллийг хүргэж чадах болов гэж бодсон. それと私が長生きの長生きで有名な日本から来た料理人なので、その長生きの方法を皆さんにお伝えできるということがとても嬉しいです。なぜかというと私たちはとても似ている民族なので体の中もとても似てるから、きっと私の役に日本で役に立つことがモンゴルでも役に立つはずだなと思っています。で、яад олон хүн тусалж чадсан бэ гэж бодохоор, нэгдүгээрт одоо Япон гэдэг улс маань өөрөө маш өндөр наслалттай, хүмүүс нь эрүүл урт удаан насалдаг ийм орн. Тэгэхээр Япон гэдэг орны туршлага бол нэлээд байгаа. Тэгээ хоёрдоорт болохоор монголчууд, японочууд хоёр маш ижилхэн одоо ингээл бид гурав өөртөө харчихсан тийм гадаад хүн гэхэргүй ер нь маш олон тал дээр ижилхэн. Тэгэхээр одоо энэ Японы урт наслалтын нууц энэ туршлагаас монголчуудад хуваалцвал одоо олон хүнд тус болох боломжтой гэж би бас бодоод, өөрөө ийм зүйлийг одоо хүмүүст хүргэхтэй бол маш шаргалтай.皆さんお忙しいかもしれませんけれども、どうか自分たちの大切な人、周りの人たちを幸せにするために私の話にちょっと耳を傾けてください。よろしくお願いします。テレビ үзэгчд маань одоогийн нийгэм бол тэг хүн болгон завгүй байдаг те үзэж байгаа хүмүүс маань бас завгүй л байгаа. Гэхдээ та бүхэнд хайртай хүмүүс байгаа те, одоо гэр бүлийнхэн, ойр дотныхоо хүмүүсийн нэгэн ч гэсэн эрүүл байлгаасаа, нэгэн ч гэсэн өвчнгүй байлгаасаа гэж боддог бол, хүсдэг бол те миний яриаг багч гэсэн сонсхийг хүсэж байна. Ямар мундаг юм бэ? Ямар нэгэн өглөг өхөөсөө илүү тийм ээ, өөр юм мэдсэн сурсан үзэж харснаа хин нэгэнд одоо харамгүй хуваалцах нь хамгийн том буюу юм аа гэж ярьдаг. Тэгэхээр я харахгүй одоо сошиал хий маягчилжсэн одоо монголчуудын хувьд цус төрөлт, зүрх сэтсний өвчин, хөдөлгөөний дутагдлаас одоо урдсан сэргийлэх тийм нэг шаардлагатай байгаа гэдгийг сүүлийн одоо маш олон тохиолдлууд харуулж байна л да. Тэгэхээр яг эдгээр зүйлсийг анзаарч харж чадсан байна. Одоо өнгөрсөн 3 жилийн хугацаанд тийм ээ монголчуудад толгомдож байгаа асуудлыг. Тэгэхээр өөрийнхөө одоо арга туршлагаасаа хуваалцаж байгаа хамгийн түрүү үзэгчдийн хамнаас баярлалаа гэж хэлмээр байна. Өтөө маш баярлалаа. Зарийн тавас хамаас юм барай. Монгол жангаас нь үндөөсөө гэдэг сама заманаама блокини какат ているのをこのモンゴルで働いて3年間よく見てくれて、こんなふうにアドバイスするために来てくれたことにとても感謝しています。ありがとうございます。なぜかといえば私がそういうふうにしたいと思わせてくれた素敵なモンゴルの人たちがいてこそだと思います。やがてんげおるほみてちゃったずいりモンゴルちょっとひりほりげばつんべきひるうんひるおとモンゴルでいれまっさーはんほむすたおちるすまっさーはんないずっとばす
тэгээд монголчуудад маш хайртай болсон. Тийм учраас тийм хүмүүс байсан байгаа болохоор би өөрийнхөө мэддэг чаддаг зүйлээр өчигөн ч гэсэн тосолох юмсан гэж бодох бодол одоо өөрөө ирэхгүй төрсэн. Тийм үнэхээр одоо сайн хүмүүстэй уулзсан болоор болохоор сайхан монголчуудаа найзлсан болохоор тэгж бодсон. Дөрөв цэгэрэн удаатгаад хон цэгэрэн мата хажимэдэн кейкэн датта ноде тайхин дэшта. Коннакотова дайскина хитотачи но таме жана каттара дикимасен. Үнхээр би бол мэрэгжлийн тогооч юм маш олон жолох бол хийсэн. Тэгээд одоо миний хувьд хоол хийх ном бичих гэдэг хоёр бол үнхээр өөр зүйлтэй. Би хоолыг бол сайн хийж чаддаг ч ном бичихэд бол миний хувьд анх удаа энэ ном бичиж байгаа болохоор надад айгүй хэцүүсэн. Гэхдээ би хайртай хүмүүсийнхаа төртөө төлөө хайртай найзуудынхаа төлөө энийг хийж байгаа шүү гэж бодоход надад айгүй сайн басан. Тийм болохоор одоо энэ ажлаа би хийж дуусгаж чадсан байгаа. Тэгэхээр өөрийн мэддэг, чаддаг, сурсан болгоно энэ намын чингээж өгсөн байгаа тийм ээ. Мэдээж одоо бидний үзэл суугаа үзэгчд маань мэдээж одоо бидний одоо ярилцах хугацаа богинох учраас энэ 30 минутанд одоо ЮКОгийн маань тийм ээ монголчуудад хэлхийг зарсан хүссэн бүхнийг номноос бас унших боломжтой гэдгийг бас дахин хэлхэн зүйтэйх. Тэгээд Монголд одоо яг өргөн хэрэглээнд байгаа хүнсний бүтээгдэхүүнүүдээс хамгийн шинэ тэжээлтэй биений эсэргүүцлийг сайжруулах тийм ээ магадгүй витамины дутагдлаас урьдчилан сэргийлэх ямар хүнсний ногоонууд түлхүү байна гэж анзаарав. Бид одоо өдөр тутамдаа хэрэглэж байгаа ногоонуудаас мэдээж Японы ард түмнийг бодвол бидний одоо хүнсний ногоо арай бага байгаа л та тийм ээ япари соно соё кимочё камете кокоро камете монгорож ино тамини минасанни тамини кайта моного коно хонни иппай цуматтэру то омоуноде минасан ён коко кара юко сан но цутайта катта кото таксу ёму то омоимасу те ано бангуми но жикан га мичикай ноде монгору де ма ару ясай десу не яппари нихон но ясай ёри о монгору но ясай га скунай то омоун десу кедо монгору ни ару ясай на накаде ичибан караданы и ичибан витамин го хофу эйога такай мата карата но котер ёку мо такамете курэру сою коно ясай о чанто табета хоши тою фуни цитайтай кото кизуйта кото ареба онегай шимасу. Монгору но ясай на накаде ватаси га ичибан дайсуки на ясай ва титра жагайму десу. Монголд ургадаг олон төрлийн Монголд ургадаг ногоонууд дундаас одоо миний хамгийн дуртай ногоо бол төмс байгаа. Витамин га наканака таринай ясай на накаде витамин C? Витамин C というのは風邪とかの抵抗力つけてくれるんだけど、ビタミン C は大抵の野菜から火を入れるとうん、果物もそうだけど壊れてしまうのね、うん、だけどジャガイモのビタミン C は加熱ででんぷんで守られているので加熱で壊れません、うん、それがとても大切なことと人参、カロチン、ビタミン A が豊富な野菜もとても大切だと思っています、うん、なぜかというとコロナや風邪寒い時期、うん、これからの寒い時期というのは粘膜この柔らかい肌の部分、目とか粘膜を強くしておかないといろんな病気にかかりやすく外からのバイ菌の抵抗力がなくなっちゃうのね。だからそういったものに対する抵抗力をつけるという意味で人参もとても大切だと思います。一つ一つの野菜すべてにいろんな役割があるので私はこの本でビーツも大事、他の野菜、あとキノコも体の中のいらない悪いものを出してくれる意味で素晴らしい働きをするがんにならないということを書きました。どれ一つっていうのが決められないの、ごめんなさい。үнэхээр ингээд ногоо болгон өөр тус тусын одоо би чухал хэрэгтэй шаардлагатай зөвлөд тус тустай байдаг. Тэгэхээр одоо яг тэр ногоо энэ ногоо гэж сонход үнэхээр хэцүү. Түрүүн хэлсэн төмс гэдэг нь болохоор олон төрлийн ногоо болон жимснүүд ингээд юу яхаар буцлах ч юм уу те одоо галд ингээд боловсруулах явцад ихэвчлэн ихэнх витаминууд нь байхгүй болдог. Төмс бол витамин C ингээд дотроо үлддэг тийм онцлогтой ногоо байдаг. Тэрнээс гадна лоон бас
А витаминар баялаг. Тэгээд одоо хүүхдийн үед одоо энэ нүд гэх юм уу одоо бие ингээл салцлаг эрхтнүүдийг хамгаалах тэрийг одоо эсрүүцлийн сайжруулах чадвартай учраас луун бас хүүтэр одоо хүүтэн үе болоход итгэд маш хэрэгтэй байдаг. Тэрнээс гадна хөрөн манжин бол биед маш сайн. А тэгээд мөөг бол биед байгаа хорыг гадагшлуулдаг. Тийм болохоор мөөг сайн идэх юм бол хорт хавдраас урьдчилан сэргийлдэг. Тэгээд тэр бол маш чухал. Тийм болохоор яг ганцхан энэ ногоо гэж хэлэх боломж үнэхээр ногоо болгон өөр өөрийн гэсэн онцлогтой өөр өөрийн гэсэн ач тустай байгаа. Тэгэхээр ерөөсөө л ногоо түлхүү идэхийг л гурлаас зөвлөх гээд байна тий. Аа. Аль соёгто япари ясаё таксан тавиадаг удаа сайто ёгто макицерондгийн нэмина нэцтэй сайто ёгто гэсэн. Хай. Гэхдээ мэдээж одоо хооллолтон дээр маш их алдаа гаргадаг л да тэр сайн гээл түлхүү идчих гээд байдаг аль нэг хэрэгтэй хүнсээ хоошин тавьж байгаад тий нөө сайн бид сайн гэж сонсохороо. Тэгэхээр тэр тал дээр юу г анхаарах хэрэгтэй хит их идэх ч юм уу багдуулах ч гэдэг юм энэ тал дээр. Сүнөө хитобитога татуй ба корега карадани ито мотара амарни мо сорио тороод байж тий ма торисэг идэ шим ба байга 19 гэдэг соно барансны цэйт ошид удаасаа дойо барансуудэ табер нуга ичи ба инэс гэдэг татуй ба нинжинга идэ тэ хоканаиса амари табезэн нинжин дахэ табео табео то шта шим ао кейс ма 19 гэдэг дой фуни табе дара ичи ба барансо ёк о яса ё тори ирэрэн мас хай ано торисэгиру то ёку най моно というのも確かにあります。А үнэхээр ингээд ногооны дунд болохоор бас хитрхи их хідүүл хитрүүлж хідүүл биент муу тийм ногоо бас байдаг. Татоеба витамин には色んな種類がありますけれど、あの油に溶けるビタミンというのは体の中にビタミン A とかが溜まります。でも水溶性水に溶けるビタミンというのもあってそれはいくら取ってもあのおしっこと一緒に水分と一緒に出てってしまうので問題はありません。Тэгээд жишээлх юм бол одоо витамин гэх юм бол маш олон төрлийн витамин байдаг. Тэр витамин өөхөнд хайлтдаг, усанд хайлтдаг гэж витаминууд бол хоёр төрөл байдаг. А өөхөнд хайлтдаг витамин гэхээр бие дотор хуримтлагдаад идэг. Усанд хайлтдаг витамин нь болохоор нөгөө нэг шээстэй хамт гадагшилчдаг. Тэгэхээр тийм витаминтай одоо хүнсний ногоо ч юм уу тийм витаминдээ хидлэхэд муудах зүйл байхгүй. А тэр витамина ялгаж байгаад хэрвээ бид хуримтлагддаг витамин бол бас тодорхой хэмжээгээр идэхгүй бол хит их идэх юм бол сөрөг нөлөө үзүүлэх магадaltaй байдаг. それとお腹というのは一つしかないのでお腹がいっぱいになったら他のものは食べられなくなっちゃうのであのどれかいいからってこれだけではなくて体が栄養が足りなくならないようにいろんな種類のものを食べることが一番健康にいいと私は思っています。Хүн одоо ганцхан гинцээдэг. Тэгээд энэ сайн ингээл зөвхөн нэг юм мэдээдэж болохгүй. Тийм болохоор хамгийн одоо их зөв баланстай байхын тулд аюу олон төрлийн хоолыг л одоо хоол хүнсэндээ ч гэсэн олон төрлийн ногоонуудыг хэрэглэх нь л хамгийн зөв гэж би зөвлөх байгаамаа. Таринай токоро га зивэн ну жактэн ёвай токоро ни натте шима. Бюки ни какари яску нару ноде жактэн га най ёни ирон на моно табэру. というのがとても大切だと思っています。Бид ямар нэг юм дутагдах юм бол одоо тэр нөгөө биеийн одоо муутал болоод ч юм уу дутагдсан зүйлээс болоод би өвчлөд эхэлдэг. Тийм болохоор биеэ өвдөхгүй тул бүх юмыг аягүй баланстай идэх ёстой. Зохицуулж идэх ёстой. Зөвхөн нэг нь хит их идээд байлтгүй аль нэг юмыг дутуулахгүй хаа тэгж идэх юм бол одоо их эрүүл бурт наслана гэсэн. Сарууд мууш тац дахиад нэг л юм. モンゴルで私はこの本で日本料理も少し紹介しているんですけどいろんな食べ物の味とか食感違うものを食べていくといつもおいしいものとは違ったワクワクした気持ちがしますそして食べたものというのは体が覚えているので今はおいしくないけれどあのそれが体が欲しがっている時にあああれが食べたいなと体は思い出してくれますなのであのいろんなものを食べておくというのは体を守るためにと
ても大切だと思います。で、ビーナムバス、ヤポンホールに、アルントルシン、ホスニーノー、ヤポンホール、ヒファーン、タルサー、テンスツンバー、ティゲット、ホームルン、マシャーントルシン、ミッチ、ティゲット、アルントルシン、ミッチ、ヤツァ、ダ、ホーム、サンサビン、オフティヒッティマ、ホスティメス、ディミティムス、ティミティムス、ティマス、ホーティレ、オフト、ビン、ヒッティツ、ウィンゲット、アルチャー、ハント、アルントルシン、ミッチ、ハミンズ、バー、皆さんもお腹を壊した後とかすごく疲れた時とか、あの同じいつもと同じものが食べたいわけじゃないですよね、すごく汗をかいた後とか、そういった時に体は必ず自分の欲しいものを教えてくれようとしていると思うんですね。なんだけどそれを食べたことがなかったら、もし甘いものを食べたことがなかった人が疲れた時に甘いものが欲しいと思うことができない。例えば汗をいっぱいかいた時に酸っぱいものが美味しいんだけど、酸っぱいものを食べたことがない人は酸っぱいものが食べたいと思えないという意味で、あの自分が舌で試してトライしてみるということはとても大切だと私は思います。やっぱり人間だと言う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 と тэрийг хизээч идэж үзээгүй бол тэрийг идэ гэж бодож чадахгүй байх юм. Тэр олон төрлийн амт мэдэрчээж тэгээд тэр дундаас яг ингээд тухайн биеинд хэрэгтэй юм бие нь өөрөө ингэж хилж өгöd одоо тийм юм мэднэ санагдсан юм юм мэднэ санагдсан. Тийм хүслээ төрдөг шүү дээ тийм. Тийм. Тэгэхэд яг тэр нэг биеийн хэрэгтэй юм мэдхийн тулд өөрөө тэр ингээд үдэжсэн олон төрлийн амт мэдэрсэн байх, олон зүйл идэж үзсэн байх хэрэгтэй юм л да. Тэгээд би ч өвдсөн ч юм уу эсвэл ямар нэгэн зүйл нь дутагдсан үед тийм юм идмээр байна гэж хүсдэг юм байна. Өөрөө тэгж хилж өгдөг гинэ. Тэгэхээр маш олон төрлийн зүйл одоо энэ Япон хоол гэсэн танилцуулдаг байгааг нь идэж үзээгүй юм аач гэсэн идэж үзээд тийм амт гээд байдаг, тийм юм байдаг гэдэг одоо би дэм мэдрүүлсэн байхад яг хэрэгтэй үедээ тэрийг би энэ цаанаасаа хүсдэг гинэ. Тийм. Ирондо кони на лёри о бенкио штерито омосирой кото га вакарун дес. Татоеба, суппай моно ва доко но кони на лёри де мо вари ни сайшо но хоу ни дете куру но не. Соре ва назе ка тоиу то, ано сан тоиу но ва иеки о分泌させて食欲を出すっていうことなんですね。なのでこれから美味しいものを食べたい、食べようと思った時酸っぱいものをちょっと食べると、あのとても消化を助けてくれるという意味で、あの最初の方に出てきたりします。最初の酸っぱいものが出てくるんですね。で、ノビオスンゲット、オランオランドチュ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 дуршилтай ч юм уу тий олон зүйлээр холбогддог төрөл төрлөд гэлтэ жишээлхэн бол одоо эсэглэн зүйл идэх юм бол одоо хотод нь хүчил ялгаруулад илүү их ингээд нөгөө юм идэх хүсэл төрдөг. Тэгэхээр одоо юм идэхийн өмнө бага зэрэг тийм эсэглэн зүйл иддэг ч юм уу тийм байдгаа. それとかあの油の強いものと一緒には苦味のあるもの辛味のあるものが出てくることが多いんですね。それは油のベタッとした重い部分をあの軽く感じさせてくれるというので、どこの国の料理も人間は同じなので、あのこういう美味しい食べ方というのがあります。тос ихтэй тосрхог хоол идэх хүм одоо орны хүмүүс бол ихэвчлэн тэрүүнтэйгээ хамт гашуун юм ч юм уу эсвэл халуун ногоотой хоол ингэж амтлагчуудыг ногоонуудыг хамттай ингэж иддэг. Тэгээд термен болохоор тэр их тос ихтэй зүйл маш сайн тохицдог. Тэгэхээр орон орны хоол нь өөрчлөгдсөн тэр хоолны цохилтлууд нь хүний бие одоо ижилхэн болохоор ер нь тэр хоорондоо тэр цогцсож байгаа юмнууд нь бас ижилхэн байдаг. 私はこの本で皆さんが食べる美味しさも体にいいということと一緒に、美味しさもいろいろ感じるため の, あの知識を増やせたらいいなって、そういったお役に立てたらとても嬉しいです。Биинд ямар ногоо сайн бэ гэхээсээ гадна бас амтны тухай нэлээ танилцуулсан. Хүн гэдэг чинь одоо ямар ямар амттай бид яаж нөлөөлдгийг, тэгээд ямар олон төрлийн амтыг одоо мэдрэх хэрэгтэй байдгийг гэдэг тэр амтны тухай ойлголтыг бас амтлах талаар ойлголтыг бас нэлээ оруулж өгсөн байгаа.
飲み会ますあちょっとこの本はどこで買いますか。あのインテルの無線で29,900トグログで売ってるのでどうぞよろしくお願いします。インテルのお姉さんプロで29,900トグログで売ってるので。ありがとうございます。ありがとうございます。マシュアトのアンティークミドルヒークスさんザハートにジョージさんの人でアルントリーハートヒージューズクトルシャハートさんの人でマシュアトのホームセットザマートビッニーエレナステザイニングさんスコイスインダックスのティメソワトウスルミツトウムセウルザトウナミゴセントナミインテナミンダディスウルデスホタウバルムチテインベナーティルミデチトウニーセクサナゴウツムジイルミンデザマトウォルトナスルスケットボートホルトホルトテノホタトウインサプシェイミツギエルチテテテテルミデチオウティルツェテウンスニプテトウニクサンホッなめてちとこだとすんじゃったねえじゃあとちんみねえとくつもだありがとうございますね。まあこの本から味について料理の作り方についてまた野菜についていろいろ知識が得られると思いまして、人はまあ元気で美しくてまた精神的にもバランスがよく生きるために食べ物が大事だなということをこの本から理解できるんじゃないかなと思いました。人は食べ物からどんな生き物も食べ物からできているのでいい材料を選ぶということがとても大事だと思います。хүн ч байсан амьтан ч байсан идчихэж байгаа юм нь тэр амьтан тэр хүн тэр бодголыг бүтээж байдаг. Тэгэхээр одоо өөрийгөө зөв бүтээхийн тулд идэх зүйлээ маш зөв сонгох хэрэгтэй. Тэр бол маш чухал. Өөрийгөө л тэр идж байгаа зүйлээр бүтээгээд байгаа гэдгээ сайн ойлгох хэрэгтэй. Идэхийг хүссэн болгоно бас идэж болохгүй гэдгийг бодох хэрэгтэй ах тий. Табитай моно дахиад табижа икинай тоёкто мо киоцкинай тэкинай ですか? それはとても難しい問題ですね。тэр болохоор бас жоохон хэцүү асуудал гэж байна. Аа. 私は食べたいものを食べるというのには3つあると思っています。美味しさの材料は3つあります。Яг үнэхээр идэхийг хүссэн зүйлээ идэн гэх тухайд бол одоо нэг юм гурван чухал point аа. Кокоро де ойшии. Карада де ойшии. Шита де ойшии десу. Тэгээ тэр идэхийг хүсэж байгаа зүйл юм хэрэг сэтгэлээр идэхийг хүсэх, аа биеийн бас хүсэх, аа хэлнэ хүсэх гэх нэг тэр нь болохоор тэр амтыг хүсэх гэсэн утгатай. Дайсики на хто га кокоро о комете цукутте куретара тотемо ойшии. Сосите さっき言ったみたいに汗をかいた後、汗の材料で出て行ってしまったものを食べたらとても美味しい。そして体で食べる、それを言うんですけど、あと舌ベロで美味しいというのがある。健康のためには舌でとか心でももちろんいいんですけれども、体の声を聞く。体が何を欲しがっていますかということを忘れないことが大切だと思っています。Тэгээд нэг нь болохоор нөгөө сэтгэлээр идэх гэдэг нь одоо үнэхээр хайртай хүн нь зориулж өгсөн тэр хоолт одоо сэтгэл хангалуун байгаа учраас идэх гэж ойлгож байна. Биеийн мэн идэх гэдэг нь одоо маш хөдлөөд хөлсөх гаргасан учраас тэр хөлсөөрөө гаргасан одоо минерал нөхөхийн тулд одоо шаардлагатай зүйлийг идэхийг хүсэхтэй. Тэгээд хилмэн болохоор одоо нэг тиймэрхүү юм идэхийг хүсэх гэдэг нь одоо биеийн цаанаас бас миний биед ийм хэрэгтэй зүйл гэж бодоод одоо тэр үхсэд идэхийг хүсдэг тиймэрхүү зүйлүүд байдаг. Тэгээд яг эрүүл байхын тулд яг өөртөө шаардлагатай одоо энэ зүйлүүдийн алийг сонгох вэ гэдгийг бас маш сайн одоо мэдэх шаардлагатай. Түүнээс яг л нөгөө идэхийг хүссэн зүйлээ гээд бас бүгдийг идэж бас болохгүй. Хоолны мэдлэгийн тухайд монголчуудыг хэрэгж дүгнэж байсан бай. Риориний цэйтэн монголож энэ чишки дуу ихний хёкаш маска. Монгол дээр 私が一番感じるのはずっとゲルとかの暮らしで火が一つしかなかったっていうことなんですね。なので品数が出てくるお料理の品数が少ないということを感じます。今は皆さんキッチンにオーブンも火口もたくさんあるので一度にいくつもの料理ができ作
作ることもできるようになっていると思うので、うん、ぜひいろんなことにトライしてほしいなと思っています、うん、モンゴル人の生きている амьдралыг хараа гэрт амьдардаг тэгээд гэрийн дунд ганцхан юм зуух гал гэдэг тийм ээ тэрэн дээр хоолоо хийдэг болохоор нэг удаа хоол ихэд хоолны одоо төрөл юм уу зөвхөн нэг төрлийн хоол хийдэг байсан болоо гэж бодсон тэгж ойлгосон а гэхдээ одоо бол ингээд ихэвчлэн орон сууцнд амьдардаг гал тогоонд ингээд хоол хийх олон төрлийн одоо пилет гэхэд 3-4 пилеттэй тэгээд шарах шүүгээ тийм гэх мэт одоо нэг дор олон төрлийн хоол хийх тийм боломжтой нөхцөлтэй болсон тийм болохоор одоо болж өгвөл одоо нэг дор хийхдээ янз бүрийн төрлийн ингээд олон хоолыг зэрэг болгож зэрэг хийж идэж байгаарэ гэж зөвлөх байна. Сүрэтө ану кудамино га иппай яру いろいろ他の国から来てる。なんでかって言ったら、切ったらもうすぐ美味しい。けれど野菜はまずそれを選ぶために知っていない、その種類をどうやって料理するかということを知っていないと食べられないので、私はこの本を作ったし、この本ではキノコと根菜を紹介してましたけれども、次春来年の、夏の前に青い葉っぱと上になる野菜の本を出版しますので、それをぜひ料理人の人や家庭 の, ご飯を作る方たちにぜひ見ていただけたらなと思っています。あとはビタミンボスの本質のお話хүнсний ногоо бол жимснээс витаминыг хүн автгаа. Тэгээд жимсийг бол хэрэглэхэд аюу амар байдаг. Зүгээр л зүсэл идчихдэг. А ногоог сонгож хоолнд хэрэглэхийн тулд алийг сонгох уу, ямар хоолнд хэрэглэх үү, яаж хэрэглэх үү гэдгээс шалтгаалаад ногоо сонгоход аюу хэцүү байдаг. А тийм болохоор би энэ номондоо энэ удаад газар доор болдог ногоонууд одоо төмөс, лувон, манжин хэм газар доор болдог ногоонууд болон хор гадагшлуулдаг мөөгний талаар түлхүү оруулсан байгаа. Тэгээд энэ номныхоо одоо дараагийн дэвтэр дараагийнхаа хэсэгт нь болохоор навчит ургамлууд тэгээд газар дээр болдог ногоон ургадаг ногоонуудын талаар илүү дэлгэрэнгүй мэдээлэл оруулна. Тэгэхээр одоо нөгөө хайртай хүмүүстэй зориулж хоол хийдэг хүн, олон хүмүүстэй зориулж хоол хийдэг хүмүүс энэ миний номноос нь олон төрлийн хэрэгтэй тустай мэдээллүүдийг авах байхаа гэж найдаж байна. Яг энэ номонд багтсан саяны нэр дөрцөн хүнсний ногоонууд нь одоо бидний амьдралд тийм ээ өдөр тутмдаа өргөн хэрэгэлдэг хүнснүүд багтжээ. Тэгэхээр бидэнд түлхүү ойр байх байхаа. Бид одоо бид чинь нөгөө яг амьдралын хэм маягтай баригдаад яг л нөгөө өдөр тутмынхаа хэрэгэлдэг л хүнснүүдэд хэрэглээд байдаг. Гэвч нөгөө холын гичний үгийг сонсоо гэдэг. Тэгэхээр яг ингээд зочныхаа үгийг сонсохоор нэрээ яалтчихгүй ногоо чинь ийм ач тустай шүү. Олон төрлийн ногоо идэх нь ийм биднэрт хэрэгтэй шүү гэдгийг бас маш олон үзэгчд маань ойлгож ухаарчсан байхаа. やっぱりさっきほどこの本の中に入った野菜についてなんですけど、モンゴル人が日常によく使われている野菜を取り上げていただいたことに、すごく嬉しいし、たくさん人にもいい情報が伝わるだと思います。でやっぱり使い慣れている野菜だけ使いがちになってしまうので、他の野菜の使い方も教えていただけるということを聞いてとても嬉しいです。で今まで私たちが使ったことない野菜もたくさんあると思います。はい、私は美味しいが大好きで、美味しいにいつも幸せをもらっているので、皆さんにも美味しいものでいつも幸せになってほしいなと思っています。би амттай зүйлд маш дуртай. амтнаас би аз жаргалыг мэдэрдэг. Тэгээ олон хүн ч гэсэн надаас маш амт, надтай ижлэхэн маш амттай зүйлээс их аз жаргалыг мэдрээсэ гэж хүсэж байна. Мэдээж одоо бид хооллож байж оршин тогтондгоо тэр хоол хүнснээсээ ад жаргалыг мэдэрдэг, цаддаг тий. Одоо маш олон амтыг мэдэрч байж бид нар чинь нөгөө хооллонгоо ярилцаж суух дуртай, хооллонгоо инээлдэж суудаг. Тэгэхээр маш олон ач холбогдлыг мэдээж эндээс мэдэрсэн байхаа гэж бодож байна. Гэвчих одоо зарим төрлийн өвчнөд тохирдгүй ногоо гэж байдаг гэж би сонсч байсан. Магадгүй сахартай хүнд ч тийм үү. За монголчуудын хувьд бас маш их одоо хоол боловсруулах эрх системийн
одоо дутагдaltaй байдаг. Тэр өөртөө хатлтч гэдэг юм уу? Энэ магадгүй нүүр царай арсан дээр маш их хэрэглэдэг. Энэ тал дээр юу гэж зөвлөх вэ? Бидний бас ярилцах хугацаа өндөрлөх төхөж байх шиг байна. Ма чиканга近づいてきたのでですね、まあ、最後の質問になると思いますが、やっぱりこの野菜などによってですね、その病気によって取っちゃいけない、食べたらいけない野菜などもあると思います。例えば、便秘しがちな人だったり、この野菜をあまり食べないでくださいなどのこともあると思いますが、それについて情報があれば教えてください。その細かいことについて全てお伝えすることはなかなかできません、うん、残念ながら、うん、あの人の体に合ったものを食べる必要があります、うん、ただあのモンゴルで言えることは、うん、あの乾燥しているということと、うん、とても寒いという共通項目がありますよね、うん、なのでその共通項あと血圧の高い人について特に多いのでこの本では血圧の高い人やがんになりやすい体質の人たちについてあのお役に立てるように書いたつもりです。үнэхээр хүн болгоны биеийн онцлог өөр байгаа. Тэг хүн болгон бас төрөл төрлийн янз бүрийн одоо өвчтэй ч юм уу те. Тийм байгаа. Тэгэхээр одоо нөгөө бүр ингэдэг нарийн дэлгэрэнгүй яг ийм хүн бол энэ зөв, тэрэн зөв, энийг хэрэгэл, тэрийг хэрэгэл гэж хэлэх боломж байгаа. Гэхдээ яг Монголын хувьд болохоор Монгол маань хуурай уур амьсгалтай бас хүйтэн уур амьсгалтай гэсэн одоо нэг одоо бүгдээрээ ижлэхэн одоо анхаарал цогцолтой нэг тийм нөхцөл гарч ирж байгаа. Тэгэхээр одоо энэ нөхцөлд ямар хүн сонгох вэ? Мөн одоо даралт ихсдэг хүмүүс их хаа өндөр даралттай хүмүүс бас нөгөө хорт хавдар их болдог болохоор хорт хавдраас яаж урьдчилсан сэргийлэх үү гэх мэт одоо арай илүү олон хүнд одоо нийтлэг байдаг тэр тал дээр зөвлөгөө өгч энэ зөвлөгөөнүүдийг энэ номонд бол оруулсан байгаа. 食べ物は一つだけで食べるわけではないので、仮に体を冷やす食べ物があったとしても、体を温めるものと一緒に食べれば問題なかったりするでしょう。だから、あのとにかくいろんな知識をあの得て、あのいろんなものを食べるということをぜひトライしていただきたいと思います。Тэгэхээр хүн ер нь ганцхан төрлийн ганц зүйл бол идэдгөө маш олон зүйл одоо хольж иддэг шүү дээ. Тэгэхээр жишээлх юм бол одоо тухайн идэж байгаа хүнс мэн одоо бие хөргдөг тийм хүнс байлихад бас бие дулаацуулдаг тийм хүнс байгаа. Тэгэхээр хөргдөг хүнсээ хизээ идэх, дулаацуулдаг хүнсээ хизээ идэх, хөргдөг хүнсээ идсэн байхад дараа нь дулаацуулдаг хоол хүнсээ идэж зохицуулах шаардлагатай байдаг. Тийм болохоор аль болохоор олон хүнсийн талаар, тий олон ногооны талаар, хоолны материалын талаар, болон олон амтны талаар тэрийг хэрхэн яаж хийх вэ гэдэг талаар мэдлэгээ тэлэх хэрэгтэй. Тийм болохоор тийм олон зүйлийн талаар мэдээлэл хүргэхийг бол зорьсон байгаа. これからの寒い時期はニンニク、生姜、それにカレーがとても役に立つと思いますよ。одоо жишээлх юм бол одоо хүүтний уйлдралд сарымс, цагаангаа, карэ гих зэргийг хоолндоо илүү түлхүү хэрэглэвэл одоо бие дэх тустай байгаа. За баярлалаа. Гэх мэтчлэн маш олон одоо мэдээллийг зөвлөгөө хүргэхийг хүсэж байгаа хэ, тийм ээ. Гэсэн хэдий ч одоо бидний ярилцах цаг хугацаатай учраас ярилцлагын маань одоо цаг дуусчээ. Тэгэхээр Япон тагоорч Юкогийн монголчуудад зориулан одоо эрхлэн гаргасан хүнсний дагаа хоолны намыг одоо үзэж та бүхэн мансуудрын одоо намын дэлгүүрүүдээс судалгаа авах боломжтой эрүүл зөв хооллохыг эрхэмэлдэг за урт наслахыг хүсэлдэг хүн болгонд зориулсан нам байгаа гэдгийг хэлэхэд таатай байна. Тэгээд бидний урилгыг хүлээж авч ирж маш олон зөвлөгөө мэдээллийг хүргэсэнд та баяртай баярлалаа. За үзэгч та бүхэн кофе цай уу ярилцлагатай хамтдаа байсанд баярлалаа. Өнөөдрийн манай зочин за Японы тогооч Юко за орчуулагч Цинцэр нар байла хамтдаа байсан үзэгчдтэй баярлалаа. Үргэлжлүүлэн Ивэстлиттэй одоо сувгаа солилгүй хамтдаа байж өдрийг сайхан өнгөрүүлээрэй.